Өнөөдөр бирээн эзэмших боловсрал хийе гэж бодож байна. Юуги бирээн эзэмших гэх вэ? Бид үсгэн гоё бичнэ гэж бодно гэвч өөр юм бичсэн үсгтэн ханамжгүй. Яагаад гэвэл чиний журсан жараас чиний санааны аяар болсонгүй. Чиний бичсэн үсэг болоод бичээ гэж бодсон үсгийн хооронд их жүрөөтэй. Жишээлбэл Асхан нуруу гаргая гэж бодсон ч мосгой нуруу татаж, бөмбөргөн гүдээс гаргая гэж бодсон ч хавтгай гүдээс журж санааны аяар болдоггүй. Бирэн өөрийн санааны аяар хөргөлж өөрийн бодсон маягаар бичиж чадах болоход бирэн эзэмших боловсрал хэрэгтэй. Монгол үсэг бол босоо үсэг юм аа. Тэгэхээр гол шугам бол олон бичигдэнэ. Бид гол шугам татна. Шугамаа асхан гарганаа. Тэгэд яарал үгүй алгуур бичнэ. Жигд хурд чаар. Шугамын хоорондох зэн тэнцүү. Урд охрон адил. Дараа хүндлэн шугам татна. Монгол усагт хүндлэн шугам байхгүй боловч бид олон жилийн шугамыг татаж сурах хэрэгтэй. Аажуу бичнэ. Жигд хордоч аар. Шугамын хоорондох зайн тэнцүү байх. Урт охрон нийтл байх. Тэгвэл дараа нь налуу шугам татнаа. Жигд хордочтой. Тэнчүү зайтай. Яаж сандрал үгүй нэрэн хянгайгаар шугам татна. Дараа нь сатирикал үгтэй шугам татна. Тэнцүү зайтай шугамаа асган татна. Сайн эхлээд шугам чинь асган чившээ, зэн бас тэнцүү бишээ. Тэр хамаагүй өдөр болгон боловсрал явна. Чиний хэр хэмжээ чинь төслөөд ирнэ. Тэгвэл бид дараа нь битүү тойрог журнаа. Тэгвэл энэ тойрог бол Азийн соёл бол туйлын чухал утгуулгатай юм аа. Төмөн бодос хоорондоо жагчсан бүрийн бүтэн чагла шиг бай. Эхлэл байхгүй, төгсөл байхгүй гэсэн тийм
утгатай. Бид энэ чигт хордочаар журнаа. Тэгээд дугуй бол дугуй хоорондох тэнцвэр зайтай. Чихэн дотор дуу дугуй журнаа. Ингээд чигт хордочаар зурхийн үед бидний амьсгаа бас тгшрөөд ирнэ. Амьсгаа тгшрвэл хүний оюун санаа бас амар жун тайвжун болоод тэлий тийм нэг бэ сэтгэлийн хамгийн сайн байдалд орно. Дараа нь жадгай тойрог зорж боловсрна. Жигд хордочтой, тэнчөө зайтай. Тойрог зорх бол бишлгаал хийхтэй адилхан. Анхаарлаа дээд хөмжөөгөөр төвлөрүүлж, тэгвэл дараа нь бид Монгол Улсад оноо бичигдэд өгөхөд энэ үндэсний зурлагыг бичиж боловсруулна. Монгол Улс бол нуруугаар бүтсэн болохоор асхан шугам оноо бичигдэнэ. Бид 10 удаа бичиж боловсруулна. Жигд хордочтой, тэнцвэртэй, урд охрон адил, үсэн бэрэн бичлэг бол бүдүүн нарны адил. Анхаарлаа төвлөрүүлж бичнэ. Харин ингэж мушгай татах юм уу? Чичир даг зэр татаж ингэж болохгүй. Хоёр. Их хонон бичигдэж гэдэс нуруу асхан гаргаагаад гэдэсэн сайхан гарганаа. Гэдэс болон гэдэсийн хоордох зайг нь тэнцүү байх хэрэгтэй. Гэдэсний их бага найдал байх хэрэгтэй. Гэдэсний хөлөөр нь бас адил байх хэрэгтэй. Тав удаа бичнэ.
Хөрвөө гэдэсэн их байжгаа гэнт баг болоод хол болоод тэгэд гэдэсний хөлбөрөн бас муухай болоод ийм бол бид зурлагийн боловсрлын зурлагдан хүрч чадгүй. Гурав ачигээ бичиж боловсрна. Жиг тордочаар бичнэ. Энэ шүдийн хоорондох зайхан тэнцүү байх хэрэгтэй. Шүднээ урт дохрон бас адил байх хэрэгтэй. Хэрвээ урт юм бол бүр уртаар бичнэ. Тэгэд нуруугаа асхан. Хэрвээ шид болоо шидийн хоорондох зайг нь урт байна, охор байна, нуруу бас асхан бишээ. Шид нь урт болно, охор болно, ийм янзтай бол үсгчийн гоё бичиж, үсгчийн гоё болж чадахгүй шүү дээ. За тэгээд хамаг сүлд хөлх нь өдгөр боловсрлыг хийхэд зориуд цаг гаргаж боловсрох хэрэггүй. Биер цаас байдгал юм бол хаана хөдөөж гисэн боловсрж болно. Тэр бүлийн хооронд хоолн гөрд хоолж хаал хооронд унтхасаа өмнө 5 минут 10 минут ингээд бичвэл 2 3 сар ингээд жалгаад бичээд байвал нэлээд сайн үр дүн олно. Тэгвэл чармайгаарэ. Parte.